Улсын драмын Эрдэм театр үзүүлж байна. Гигийн хайрын өдөр Валентины баярыг тохиолдуулан эцсийн зогсоол зөвхөн чи шинхэн жүжгээ хайраар бэлгсэн дурлал тосуу та бүхэндээ зориулж байна. Тоглолт 2 сарын 12, 13, 15, 18 цагаас 14, 14, 18 цагуудаас хүрэлцэн ирсэн хос бүхэн бэлэгтэй. Эцсийн зогсоол бол зөвхөн таны л хайр.